За төсвийн тодотгол, төсвийн өрөөний мэдэгдэл. Тэгээ 3.8 их найдын алдагдал. Тэгээ төсвийн алдагдал бол дотоодын нийт төвтөд 9.9% гээд энэ гүйцэтгэлээр. А бидний одоо төсвийн өрөөний мэдэгдлийн ингээ харахаар 4.8 их найдын алдагдал буюу 12.5% дотоодын нийт төвтөд хүнтэй тэнцэх гээд ийм хоёр тоо том тоо байгаа юм л да. Тэгээ энэ бол их муу мэдээлэлтэй. Муу мэдээ. Одоо ингээд яг ийм төсвийг бид нар батлаад явуулах юм бол тэгэл манай улсын зээлчих зэрэглэл за валютын ханш хөрөнгө оруулалт гэдэг ингээд бол их муу мэдээ яаж. Дэлхийн банк, олон улсын валютын сан, Азийн хөгжлийн банк гэдэг энэ бодлогын зөвлөмж өгж байгаа улс орнууд маань одоо биднийг ер нь яаж амьдрах гэж зөвлөж байгаа юм бэ? Төсвийн алдагдлаа одоо ингээд нэмээд байв гэж байгаа юм уу? Засгийн газрынхаа өрийн хэмжээг ингээд нэмээд байв гэж байгаа юм уу? Одоо ер нь яаж энэ эдийн засгийн уналтыг сааруулах хэрэгтэй гэсэн юм бодлогын зөвлөмжүүд ер нь яаж өгч байгаа юм гэж. Нэгдэн. За хоёрдугаарт нь одоо бид нар мөнгөний эрэлт морьдно. Тэгэхээр энэ мөнгө бол одоо хэрэв бид нар ийм өндөр төсвийн алдагдалтай эдийн засгаа зарлцаад ингээд мөнгөний эрэлт морьдохт бол мөнгө босох байх. Гэхдээ маш өндөр үнэтэй бий босно гэж бодож байгаа. Тэгэхээр төсвийн алдагдлыг нөхөж байгаа нөгөө үнд цасны маань зардал ер нь хэдэн хувь байхаар байна вэ? Бид нар хэдэн хувийн хүүтэй мөнгө босгох чадхаар байна вэ? Яг ийм 9.9% алдагдалтай төсөвтэй улс орны хувьд. Үнэхээр төсвийн алдагдал их гэдэгтээ бол санал нэг байгаа. Олон улсын банк санхүүгийн байгууллагууд муу ялгаагүй яг энэ тоо их байна. Нөгөө булгаа гэдэг ийм л одоо зүйлийг ярьж байгаа. Гэхдээ бид нар ийм л одоо нөхцөлтэйгээр энэ төсвийнхөө тодтоглыг оруулж ирсэн. Үнэхээр ковидын энэ үед бол иргэдийнхээ орлогыг бид нар хамгаалмаар байна. Аж ахуй нэгжүүдээ бас боломжийн хэрээр дэмжижмээр байна. За бонд босгох ул ер нь ямар хүүтэй одоо мөнгө босгох вэ гэдэг ийм асуулт байгаа. За мэдээж энэ хийхэд бол бид нар тодорхой хэмжээний бэлтгэл ажлыг бол одоо хийгээл явж гээ. Одоо урьдчлаа төдөө хөвтэй гэж одоо би хэлэмгүй. Тэгмээ бонд гарах үедээ тэр нь хүүн тодорхой болох байлгүй.